Сонгоны архи дөргийн 15 дугаар хорооны 110 дугаар цэцэрлэгийн баруун талын авч зогсоолын байдал одоо ингээд ус тогтдог. Одоо ингээд цэцэрлэг сургууль эхлэх болж байна. Энд одоо хүүхдүүд цэцэрлэг рүү ороход одоо ийм боломжгүй нөхцөл байдал үүсцэн байгаа. Ингээд орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр энэ авч зогсоолын ажлыг шинчлэхээр 200 сая төгрөгийн төсөв тавьж одоо хишиг буян компани одоо шалгарсан байгаа. Бас өнөөдөр одоо энд компани хийгдэж байгаа үйл ажиллагаатай танилцах гэдэг ингээд явж байна. Дөрвөн орон дээр авч зогсоолын ажил хийгдэж байгаа. Бусад хороодын дундх авч зогсоолын ажил бол одоо 80-90% хийгдэж байна. Гэсэн хэдий ч өнөөдөр бас энэ 15 дугаар орооны энэ авч зогсоолын ажил одоо одоогийн байдлаар эхлэх үед ингээд шалгарсан компанитай нь уулзаж одоо ажлыг нэрчмжүүлэх гэдэг ингээд явж байна. Сонгоны архи дөргийн 15 дахь хорооны 110 дахь цэцэрлэгийн хойтлын одоо ингээд хүүхдүүд цэцэрлэг рүү ирдэг энэ талбай одоо хуучин номын компани одоо ийшээ автомашины зогсоол хийх гэдээ ингээд тавьсан байсныг мэргэжлийн хяналтын байгууллагаас зогсоосон. Ингээд 2023 оны төсөв дээр захирагчийн ажлын албан дээр хөрөнгө тавьж одоо энэ дээр бас компани шалгарсан байгаа. Энэ ажил одоо ингээд бас компани хөрөнгө мөнгөнд тавигдсан компани шалгарсан хэдий ч одоогор энэ барилгын ажил эхлэегүй, тогтчлтын ажил эхлэегүй байна. Иймд одоо бас энэ ажлыг одоо эрчимжүүлж одоо Улаанбаатарын захирагчийн ажлын албаныхантай хамтарч одоо энэ ажлыг эрчимжүүлэх ийм зайлшгүй шаардлагатай байна.